Сайн мэцхан үзэгчтэй 60 телевизийн сэтгэлийн бэлгийн нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар танд хүрч байна. Өнөөдөр төрсөн өдрөнд тохиож байгаа хайртай ээж Туяда. За үр хүүхдүүдийн зүгээс хөргсөн сэтгэлийн бэлгийг хамтдаа уламжлая. За сайн байна уу? 60 телевизийн сэтгэлийн бэлгийн нэвтрүүлгээс явж байна. За танд төрсөн өдрийн минь төргээд хайртай дотны хүмүүсээс нэрлсэн сэтгэлийн бэлгийг уламжлая. Хэр таалын хинцхэн сарнаны би Нислэн говийн ширхгийн тоогоор ээжтэй би дэндүү хартай эвэлсэн сүгэн залгилсан болохоор ээж минь та бурхнаас илүү хавлуун хөвлийд нь амьсан юм болохоор хайрлахгүй байхын аргагүй юм аа. Хайрын бөгөөгөр өсгсөн болохоор хаанаас ч би ээжтэй л зориод очино гэд хайртай ээж Туядаа төрсөн өдрийн баярын минь хүргье. Ээжтэй таньдаа маш их хязгааргүй хайртай шүү. Танийхаа хийсэн бүх зүйл баярлаж явдаг шүү. Таньдаа эрүүлэнх аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье гэд үр хүүхдүүдийнхэн зүгээс төрсөн өдрийн тохиолдолд сэтгэлийн бэлэг уламжилж байна. За баярлалаа. Хүүхдүүдтэй маш их баярлалаа. Тэ бүр толгомдоо та. Ерөөсөө ингэж гент ингээ ороод ирнэ гэж сансангүй шүү дээ тий. Үздэг. Тий. За хэдэн хүүхдтэй байсаа өөр хүүхдүүдийнхээ тухай. За их чинь одоо дөрвөн хүүхдтэй, хоёр хүү, хоёр охинтой. Тий, дөрвөн хүүхдтэй. Одоо нэг нь одоо Солонгост байна. Нэг нь хотод байна. Нэг нь энд, хоёр нь эндтэй байдаг. Энд дорн таймагтай. Их хүн гэдэг бол бас өрөө хүүхдүүдэд байнгын сэтгэлдээ бодож авдаг ахльтаас өрөө хүүхдүүдийг хандаад нэг сайхан өрөөлийн үг хэлүүлээж нь одоо ингэж явбал их баярлах байна гэд хүүхдүүдтэй хандаа сайхан сэтгэл юм. За хүүхдүүдтэй хандаж хэлэхэд бол одоо хамгийн гол нь эхлээд одоо эрүүл мэндээ эндээ сайн бодох хэрэгтэй. Эрүүл байх юм бол одоо тэгээд цаашдынх нь ажил үйлс одоо ямарваа нэгэн бүх юм бол бүтэмжтэй байна. Тийм болохоор эхлээд миний хүүхдүүд эрүүл мэндээ сайн бодож аваарай. Тэгээд эрхэлсэн ажилдаа одоо эзэн болж тий шудраг одоо тэгээд яваарал гэж та хэлээ та. За гурван хүүхд маань бол одоо тусдаа гэр бүл зохиогоо тусдаа байдаг. Тэгээд гурван хүүхдийнхаа одоо гэр бүлд нь эрүүлэх хас жаргал одоо эвтэй найртай бивэний хүндэлтэй эдэлж одоо сайхан амьдрахыг л одоо ерөөдөө. Сэтгэлийн бэлэг авсан мэдрэмж нь ямар вэ? Оо, одоо өстой гоё байдаг юм байна. Би одоо танаа нэвтрүүлгийг бол зөндөл харж ирсэн, үзэж ирсэн. Тийм, миний одоо таньдаг мэддэг хүмүүс бас их орсон энтер байдаг байсан. Өөрөө бол ингэж орно гэж ерөөсө бодож байгаагүй. Тэгээд маш одоо баяртай байна. За, баярлалаа танд эрүүлэг сайн сайхан бүхнийг хүсье. Тэрс өдрөө сайхан амтгэлж өнгөрүүлээрэй. Танаа телевизийн хамт олонд бас ажил үйлсэд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Баярлалаа. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг барих цэцгээ тунамлаг ардан цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.